таргуун тахал. Таргуун тахал өвчин нь нянгаар үүсгэгддэг халдвартай мэрэгч амьтад тэдгэрийн бүүргээр дамжин халдварладаг, тунгалгын занглаа уушгийг зөвхөн гимтээдэг, хордлогоор илэрдэг зоонзын зочмог халдварт өвчин юм. Халдварын их уурхай өвчтөн таргуун тахлаар өвчилсэн мэрэгч амьтад болон туулаа хэлбэрт амьтад эдгээрийн сэгзэм гэрийн тэжээвэр амьтдаас нохой, муур, харах тэмээ болно. Халдвар дамжих зам. Шууд хавдлын зам. Өвчтөд тарваг агнах, арьс өвчих, мах эвдэх зэрэг үйл ажиллагааны явцад арьс алсдын бүтэн байдал алдагдах, өвчтнийг асрах, сувлах, халдвартай эд зүйлстэй хамгаалах хүмсгэлгүй харьцснаас халдварт өртөнө. Дам халдварын зам. Шимэгчд хазуулсан тохиолдолд халдварлана. Агаар туслын зам. Таргуун тахлын уушгины хэлбэрээр өвчилсэн хүнээс хүнд дамжина. Хоол хүнсний зам. Таргууны түүхэд эрэхтэн дутуу боловсруулсан махыг эмчилгээний зорилгоор болон хүнсэнд хэрэглэсэн тохиолдолд халдварлана. Таргуун тахлаас хэрхэн сэргийлэх вэ? Таргууны түүхийн мах эдэрхтэн хоц өрн газарт оруулахгүй, эмчилгээний зорилгоор хэрэглэхгүй байх. Тарваг болон мэрэгч амьтны бөөс бүүрэгт хазуулахаас сэргийлэх. Олноор өгсөн мэрэгч амьтад болон тарвагтай таарвал гар хүрэлгүй мэрэгжлийн байгууллагад яаралтай мэдэгдэх. Тарваг агнахыг хуулиар хоригдсон тул агнахгүй байх. Таргуун дахлын илрэх шинж тэмдэг. Амьсгалын замаар халдвар авсан үед өндөр халуурах, цээжээр өвдөх, ханиалгах, цустай цэр гарах, амьсгаадах. Хоол боловсруулах замаар халдвар авсан үед суулгах, жичрэх, чихүүдэс хүрэх, булчингаар өвдөх, дотор муухарах, ухаан балартах. Хэрвээ танд эдгээр шинж тэмдэг илэрсэн тохиолдолд эрүүл мэндийн байгууллагад яаралтай хандаарай.